Сайн байцгаана уу. За очроо сургалтын төвийн зүгээс шинэ залуу нэгтлэн бодогчтой болон анх удаа санхүүгийн тайлан хийж илгээх гэж байгаа хүмүүс зориулаад санхүүгийн тайлан хийж илгээдэг e-balance буюу сангийн амны цахим сайтны талаар давч танилцуулъя. За тэгэхээр хэдүүлээ эхлээд сайт руу орч. За ийм сайт байна. За тэгэхээр энийг яаж бичиж орох вэ гэхээр за одоо хамт хийч. За Google руу ороод гэж зураас татхад ингээ гараад ир. Тэгэхээр e-balance mob.cg гэсэн сайт байна. За энэ дээр ингээ энтер дараад орч. За тэгэхээр энэ хамгийн дээдлийнх нь байна шүү дээ. E-balance цахим санхүүгийн тайлан гэдэг. За тэгэхээр ингээд ийм цэнхэр яах вэ? Сайт гараад ирнэ. За тэгэхээр манайхан яадаг вөхөр энэ дээдлийн иш регистрийн дугаараа гэдэг код аяг л нэвтрээ орчдөг байна шүү дээ. Тэгээ ороо тайлангаа хийж. За тэгэхээр ингэж хийх юм нь анх удаа хийж байгаа шинэ улсууд болохоор яах вөхөр энэ дээр байгаа мэдээллийн хэсгийг нэг уншчих хэрэгтэй. За анх жилийн тайлангаа тэдний дотор сонгосон шүү гэсэн шүү гэдэг юмудаа бичсэн байдаг. За тэгвэл хамгийн их суралцах боломжтой яах нь мэдээллүүдийг энэ доор байдаг байна. Одоо энэ доор энэ дөрвөн хэсэгт суралцах хамгийн гол мэдээллүүд байдаг байна. За тэгвэл хэдүүлээ эхлээд энэ хууль эрх зүйн актууд нэг ороод. За энд юу вэ? За энэ дэлгэрэнгүй бүгдийг нь би тайлбарлаж болоод энэ юугаар амжихгүй. Тэгэхээр гол хэсгүүдийг ингээд үзэх хэсгүүдийг харуулъя. За ангилал тогтоох гэж байна. Нэгтлэн бодгочдод валютыг тогтоох гэж байна. Нэгдсэн санхүүгийн тайлан бэлтгэх заавар байна. За шинжилгээ хийгүүлэгдсэн заавар байна гэдэг ингээд заалтууд байна. За тэгвэл ангилал тогтоох гэдэг нь юу вэ гэдгийг олоо харж 2016 он энэ дандаа батлсан огнооноох нь энэ нөгөө сангийн сайдын тушаалын дугаар нь авах нь. За энийг ороо харлаа. За энэ дээр юу байна гэхээр сангийн сайдын тушаал 41 гэж төрөнд тушаалын дугаар. Энэ Нэгтлэн бодох бүртгэлийн хуулийн дагуу аж ахуй нэгж байгууллагын ангилал шалгуур үзүүлэлтийг тогтоох журмаа гэсэн байна. За энэ юу хэлээд байна гэхээр нөгөө санхүүгийн тайлангаа хэдүүлээ жилд 1 юм уу 2 удаа илгээнэ гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр 1-2 удаа илгээх чинь хэн нь 1 юм бэ, хэн нь 2 юм бэ гэдгийг ялгаж өгнө. За тэгвэл энэ 3-1 дээр ингэж энэ дараах үзүүлэлтийг үндэслэн аж ахуй нэгж байгууллагыг том жижиг дунд гэж ангилнаа. Үүнд нийт хөрөнгийн хэмжээ, борлуулалтын хэмжээнд хамаарна гэсэн. За тэгвэл 3-4 дараах шалгуурын аль нэгийг хангасан бол том аж ахуй нэгж гэсэн ангилалд хамруулна гэж байна. Тэгэхээр 3-4-1 дээр нийт хөрөнгийн хэмжээ 0.5 тэрбум төгрөгнөөс дээш, нийт борлуулалтын хэмжээ 1.5 тэрбумээс дээш байх юм бол том аж ахуй нэгж гэсэн ангилалд хамруулна гэж. Энэ нь юу гэсэн үг гэхээр Нэгтлэн бодох бүртгэлийн 4-1-1 буюу олон улсын стандарт мөрдөх аж ахуй нэгжүүдээ ингэ заагаад өгсөн байна. За энэ хоёрт хүрэхгүй бол яг хөр жижиг дунд аж ахуй нэгж болж таарч жижиг аж ахуй нэгж. Тэгэхээр хэдүүлээ энийг би яаж илүү амраар байх вэ гэхээр за нэг ийм хүснэгт гаргасан байгаа юм. За энэ дээр 1 удаа илгээх, 2 удаа илгээх гэдэг. За энэ жижиг хараад юу гэсэн бэ гэхээр энэ хуулийн 4-1 заасан стандарт мөрдөх аж ахуй нэгжтэй байгууллага тэдэн сарын тэдэн тайлангаа илгээнэ гэдэг. За энэ Нэгтлэн бодох бүртгэлийн хуулиас нь авсан юм байх нь юм баннер хийсэн байна. Тэгээд 2 удаа илгээх нь stops буюу I'm fine мөртөхөө гэдэг 4-1 гэдэг. За энэ хүснэгтийг ажиглаарай. За энэ болохоор манай шинэ залуу Нэгтлэн бодогч групп дээр бол яах нь энэ оруулсан хүснэгтүүд бол байгаа. За тэгвэл одоо өөр юм харъя хэдүүлээ. За сая ингээд шалгуурыг нь бол үзчихлээ хэдүүлээ. Тэгвэл дансны жисэг згсаалт гэж юу вэ ингээд ороод харъя. За шинжилэн батлах тухай Нэгтлэн бодох бүртгэлийн хуулийн 15-ын төдий гэдэг. За энэ дээр бол нэлээд суралцах юм ихтэй шинэ суралцж байгаа хүмүүс байх юм бол. За хөрөнгө ингээд юу гарчгийг хэлсэн байна. Ийм юмнууд байна гэдэг. Тэр энэ дотор чинь зөндөө олон юм байгаа байна шүү дээ. За түр 1-р бүлэг Нэгтлэн бодох бүртгэлийн бодлогын өөрчлөлт алдааны залруу болсон байна. 2-р бүлэгт эргэлтийн хөрөнгө. За эргэлтийн хөрөнгөн дээр юу байх вэ? Мөнгө түнтэй адилхан авлага бараа материал. За дараа нь эргэлтийн бус хөрөнгө, өмчийн хэлбэрүүд, орлого зардлууд. За эднэрийг дансанд яаж Нэгтлэн бодох бүртгэлд яаж бүртгэдэг вэ? Дансны бичлэлт нь ямар байдаг вэ? Жишээ нь одоо өвлөг авлага яаж орж ирэх вэ гэдгийг энэ дээр бичээд өгсөн байдаг. За тэгвэл одоо
кассын орлого орж ирвэл яаж бүртгэх вэ гэсэн дэвтэр мөнгө уран кредиттэй борлуулалтын орлого гэсэн байна. За уртухтаа цагаар бол яах вэ? За энэ дэшээ авлага мавлага бол яах вэ? Жижиг мөнгөн сан гэдэг ингээд бүгдийн тайлбар байна. За хүлээн зөвшөөрөлт хэрэгжилт. За жишээ нь энэ дээр дансны авлага гэж байна тийм үү? За зээлээр борлуулсан тохиолдолд журналын бичлэлт ямар явах вэ? Дэвтэрээ дансны авлага кредиттэй борлуулалтын орлогоо. За ингээд нэлээд их хэмжээний мэдээллийг маш товч тодорхой ингээд энэ дээр бичсэн байдаг байна. За энийг тэгээд сайн үзээрэй. За ингээд гүйлгч хэдүүлээ гүйлгээ явуулаад. За энэ дээр эхэлж байна. Нөхлөнбат бүртгэлийн дансны жишг чагсаалт гэж байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр за нэг энэ хоёрдугаар кодчлох аргачлал гэдэг дээр аж ахуйн нэгжийн дансны кодчлох аргачлал нь улсын хэмжээнд Нөхлөнбат бүртгэлийн мэдээллийн нэгдсэн санд бүрдүүлэх зорилгод нийцсэн байна гэдэг гэсэн. За улсын хэмжээнд дансны жагсаалтын эхний хоёр орон нэг ижил байх кодтай. За тэгвэл энэ кодлсон байгааг хэдүүл харъя. За энэ санхүү байдлын тайлангийн дансуудыг яаж тосох вэ гэхээр мөнгө хөрөнгийн дансыг 10-аар эхэлнэ гэсэн юм. За банкны дансыг 11-ээр тийм үү. Тэгэхээр нөгөө харилцах олон харилцагтай компаниуд яах вэ гэхээр 11.01 нэгдүгээр хаан банк, 11.02 голомт банк, 11.03 худалдаа агшлын банк гэдэг юм. Ингээд кодоо үүсгээд явна. Тэгээд нэг банкны данс олон байх юм бол энэний арын орныг өөрчлөө явуулдаг байна. За авлагын дансыг 12-оор эхэлнэ гэдэг одоо бүх авлагуудад 12-оор эхлэх кодлцдог байна шүү дээ. За энэ код нь дараа нь тайлангаа ихтэй хэрэгтэй санхүүгийн нөгөө програмуудын код яг ингэж хэлсэн байгаа. Тэгээд дээр нь Excel дээр энэ кодоор хийгээд явахаар амар байдаг байна. За өөр төлбөрийн кодууд 3-аар эхэлнэ. За 3-аар эхлээд эзэдийн өмчийг болохоор урт хугацаанд өөр төлбөрийн 40-оор эхэлнэ. Эзэдийн өмчийг 41-ээр эхэлнэ. Орлогыг 5-аар эхэлнэ. Зардлыг 7-оор эхэлнэ. Өртгийг 6-аар эхэлнэ гэдэг ингээд хэлээд өгсөн байдаг. Тэгээ энэгээр Excel дээр тусгаад явал амар байна. Манай сургалт бол яг энэ зарчмаар энэ кодын дагуу сургалт явагдаж байгаа. За тэгвэл маягт гэдэг рүү нэг ороод харчихъя. За мэрэгжлийн үнэт заасны байгууллага, аж ахуйн нэгж байгууллага, банк, даатгал, өмчийн бусад хэлбэр, Нөхлөнбат төрийн бас байгууллагын маягтууд энэ дээр байна. За энэ маягтууд ингээд маягтууд байгаа боловч энэ дээр юу ах вэ? Тайлгныг аргачлалууд энэ бас бичсэн байна. За жишээ нь аж ахуйн нэгж гэдэг рүү хэдүүлээ ороод үзчихё. Хэдүүлээ. Аж ахуйн нэгж гэдэг рүү. За тэгэхээр энэ маань ийм юм гарч ирнэ. Ийм сангийн сайдын тушаалаа гэдэг. За энэ дээр юу байх нь вэ гэхээр хэдүүлээ одоо хараадах ёо. За энэ дээр санхүүгийн тайлангын аргачлалууд энэ үргэлжлээд хэлээд өгсөн байдаг байна энэ дээр. За санхүү байдлын тайлангийн бүрэлдэхүүн хэсгээл гэж байна. Санхүү байдлын тайлан ийм бүрэлдэхүүнтэй байна. Нэгдүгээр нь санхүү байдлын тайлан, орлогын дэлгэрэнгүй тайлан, өмчийн өөрчлөлийн тайлан, мөнгө үйлгээний тайлан, тодруулах тайлан гэдэг энэ 5 хэсэгтэй. Энэ хэсгүүдийг одоо мөр болгоныг тодруулж өгдөг байна энэ одоо яг энэ дээр. Тодруулах хэсэг дээр. За тэгэхээр хэдүүлээ энэ рүү нэг ороод тарай. За жишээ нь санхүүгийн тайлан руу нэг ороод тарай. За тэгвэл энэ дээр ингэж санхүүгийн тайлан мөнгө ба түнтэй адилхан хөрөнгө гэдэг гэсэн байна шүү дээ тийм үү. Тэгвэл нэг гэсэн байна шүү дээ тийм үү. Тэгэхээр саяны зааврууд дээр энэ хойтлын оронгуудыг бичээд заавруудын энэ мөнгө түнтэй адилхан хөрөнгийн мөрөнд юу авах вэ? Дансны авлага гэсэн юунд авах вэ гэдгийг яах нэг саяны татсан юм дээр ингэ гараад ирдэг байна. За энэ яагаад татагдахгүй байна? Энийг ахаа шалгачихё. За дансны судалгаажуулах. За энийг доошоо болгочих. Ахаад энэчнээс гараад. За энд 361 гэсэн систем үүсгэх гээд. За тэгээд энд нөгөө нэг санхүү байдлын тайлан, нөгөө дөрвөн тайлан гэж чинь дөрвөлнгийн яах вэ гэхээр тайлагнах аргачлал нь байдаг байна шүү дээ энэ дээр.
За хөрөнгө гэдэг чинь эргэлтийн хөрөнгө гэдэг чинь. За энэ нэг гэж ш тийм үү? Мөнгө түүнтэй адилдах хөрөнгөө нэг дээр ийм юмнууд байна гэсэн чинь одоо хэдүүлээ энэ тайлбар руу нэгийг хэлж өгсөн байгаа шүү. За юу. Нэгийг. За тэгвэл дараа нь дансны авлага 3, 4, 5. За 6 дээр юу байх вэ гэсэн бэ? Тэгэхээр энэ ангилал бараа материалтай холбоотой юмнууд байна тийм үү? Бизнесийн худалдан борлуулах зорилготой бараа материал, за небос 2 стандартаар ингээ бараа ийм байна гэж 6 дээр байсан шүү тийм үү? 7 дээр өөрчлөлтсөн зардаагүй. Яг энэ дээр хараа. 1-1-6 бараа, 1-1-7 өөрчлөлтсөн зардаа. За ингээд мөнгөн гүйлгээний тайлан хүртэл яах вэ? Энэ 1-1 ийм юмнууд орно, ийм юмнууд орно гэдэг тайлбарыг айгүй гой тодорхой өгсөн байдаг байх нэ. Тэгэхээр та энийг яах нь Word-оор татаж аваад ингээд энэ мөр дээр ийм юм орд юм байна гэдэг нь одоо яах нь тодорхой мэдэж авах дээр байх нэ. За тэгээд энэ сайт маань яах нь ийм их хэмжээний мэдээлэлтэй үзээ судлал маш их хэрэгтэй юмуд байх нэ. За тэгээд та бүхэнд амжилт хүсье баярлалаа.